Сайн байцгаана уу? Амлсан ёсороо та нартайгаа Боддарма киногоо хамтдаа үзээд хамтдаа ярилцаад явъя. Тэгээд өнөөдөртөө хэдүүлээ. Киноныхоо эхний хэсгийг үзье. Тэгээд чадлынхаа хэрээр орчуулга хийгээд ингээд хамт ярилцсан. Тэгэхээр зэрэг ямар нэгэн орчуулгын алдаа, мөн ойлголтын алдаа гарсан байвал одоо эндээ одоо хүлцэл өчьё. За тэгээд хэдүүлээ хамтдаа киноныхоо эхний хэсгийг үзье. За эхний хэсэг дээр бол ингээд Шаолингийн ламнар кунфу хийж байгаа. Сургуульд хийж байгаа дүрс гарна. За тэгээд Боддарма бол өмнөд энэтигийн хүн. За эхлээд бол Боддара гэдэг нэртэй байсан. Дараа нь Боддарма гэдэг нэртэй болсон гэд тайлбарлаж байна те. За тэгээд Шаолины ламнарт кунфу заадаг агуу мастер юм аа. Тэгээд ерөнхийдөө бол 2 өвөд 4 дадал хэмээх одоо энэ зингийн онолыг номлодог. Тэгэхээр зэрэг энэ нь болохоор Хятадын буддизмын үндэс суурь нь болсон гэж ярьж байна тийм ээ. За тэгээд Боддармагийн үзэл санаа нь Хятадын соёлд асар том нөлөө үзүүлсэн байдгаа гэж ярьж байна. За тэгээд хамгийн сүүлд нь ламнар Оми тофо гэж байна тийм. За Амитаба Будда гэсэн утгатай үг л дээ. За тэгээд ингээд кино дараа эхлэхдээ тийм ээ. Ингээд Боддарма хааны 3 дугаар хүү. За тэгээд модон дээр ингээд хэвтэй байжсэн чинь гинт унцсан доошоо. За тэгээд ингээд ерөөсөө энэ тэнтгүү манантай болцсон байна. За тэгээд гайхаад явж үзээд энэ одоо юу болоод байна? Юу бахан манан бодон болоод явчваа гэж явж гин тий. За тэгээд ахаа энэ одоо ямар гэчэн газар вэ? Гэдгсэн чинь чиний хувьд энэ бол сонин жигтэй газраа. Тэгээ чамд хэлсэн ч гэсэн чи бол ойлгохгүй гэдэг чинь. Чинь үгүй юу гэж тэ хаанаас та энэ бол миний газар нутаг. Энэ усын хаананд болно гэж хэлж байна. За тэг чи одоо цагаач мэдэх боломжгүй хянах чадваргүй байхад ирээдүйн талаар яаж тийм ихтэй байж чадах юм бэ гэж юм л та. За тэгээ чамд гэж хэлэхэд ерөнхийдөө бол юм аливаа юмсыг байгаагаар нь хүлээгээд авцсан дээр байдаг шүү гэсэн утгатай үг хэлж байна. За тэгэл гайхаад явж ийснаа буцаж ирээд те. Энэ манан хизээ арилах юм бэ ахаа асууж байна те. За тэгээд чиний нүдэнд энэ бүхэн тийм зүр хоормог үзэгдэл төдий юм аа. Надад бол юу ч харагдахгүй байна гэж хэлж байна. За тэгээд та энд тэгээд юу хийж суугаа юм бэ гэдгсэн чинь чамааг хүлээж байна. Намааг хүлээхээ. Би таныг ерөөсө танихгүй штэ. Би харин танинаа. Тэгсэн. Чинь үгүй энэ чинь гайхаад ах юу байсан бэ? Хүн болгон л намайг хааны 3 дугаар хүү гэж мэдэн штэ гэд. За тэг ганцхан тэрч бишээ. Би чиний өнгөрснийг болон ирээдүг гэд бүгдийг чинь мэднэ гэдэг жаа. Гэсэн чинь үгүй ирээдүг гэж одоо энэ ирээдүг чинь тодорхой биш гэд та чинь сая хэлчихээгүй билүү? Гэсэн чинь би чиний тухай бол бүгдийг мэднэ. За тэгвэл одоо холын ирээдүг яриха болий те зүр ойрын одоо хэдэн цагийн дараа надаа юу тохиолдохыг хэлээд аль гэж юм те. За тэгсэн чинь за удахгүй бол чамд том аюул тохиолдноо гэж хэлж байна. Тийм үү тэгээ дараа нь юу болох юм? Тэгээ яах юм гэж асууж байна те. Тэгсэн чинь за тэгээ яг наа чи 9 жил бясалгаж суунаа. Та ингэж юу н хийм бэ гэдгсэн чинь би бол чи гэж хэлж байна те. За ингэ байжсэн чинь эзэнтэй хаан одоо өөх гээд байна. Энэ сонин өвчин туссан тий ингээд өөх гээд байж байна. Хурдан ордон руугаа буцаарэ гэдгсэн. За ингээд яарад мориндоо суугаад явсан. За тэгээ явж идэл замд нь ийм хөсний ал урчиж тааралдаад тийм ээ алах гэж оролцож штэ. За тэгээ энэ одоо ямар учиртай юу хүмүүс гараад ирвэ гэдэг нь тодорхой болно. За тэгээд нөгөө манай ханхуучин болохоор мундаг кунфучин болохоор тэг ганцаараа тэр хүмүүсийн гараас тэгээд амьд мэд мултраад за тэгээд мориндоо мордоод ингээд яваад өгч ин тэ. За тэгээд хааны ордонд руу яарад явсан. За тэгээд хааны ордонд бол хаан болол ингээд биеийн модцсон ингээд хэвтэж гин. Тэгээд нөгөө хоёр ах нь хажууд нь зогсож штэ тэ сууж гин. За тэгээд хэлж гин тэ. Хаан ер нь утахгүй юм шиг байна. Тэгэхээр энэ хаан ширийг одоо яах вүлээ, юу билээ? Таараа хаан ширийг заламжлахаар аль хэдийн болцсон шүү дээ. Тэгсэн чинь тэр одоо дахиж ирэхгүй гэж хэлж дээ. Тэгэхээр одоо яасан байх нь ойлгомжтой байна.
Тэгээд дөнгөж хилээ бэжэтэл таараа ороод ирсэн. Аава юу болсон бэ? Яасан бэ гэсэн чинь за ямар ч найдвар алга даа гэд хэлж энэ хажууд нагаа юм чинь юм уу? Тэгээд юу болсон юм бэ? Яасан бэ? Та нар ч одоо яагаад бүгдээрээ дуурахгүй байгаа юм бэ гэд. Тэгчэн за тэгсэн чинь нэг лам ирж байна. За лам ирээд байжсэн чинь аав нь гинт босож ирээл ингээ өөрийгөө багалзууртаад эхэлж чинь тий. Тэгсэн чинь өөс аава яасан бэ? Болооч та гэл тэгсэн тэгэл тэгээд за тэгээд нөгөө лам чинь ингээд гулсаал хүрээд ирж байгаа зү тий. Ичидтэй тий ичидэрээ шууд ингээ гулсаж ирээд тэгээд шууд чи яасан бүх зүрхтэй юм бэ? Чи хүний бие рүү орно гинэ чи гэж тэгж чи тээ. Нөгөө аавынх нь биеийг эзэлсэн сүнс юм байна л да. Тэгээд тэр нөгөө сүнс хүний бие рүү орсон. Тэгсэн байхад тэр сүнсийг ямар бүх зүрхтэй юм бэ? Одоо тэр сүнс нь одоо зүрхтэй юм байна л да. Би өшөөг авах гэж байна. Ягаад энэ хүн ягаад гэвэл манай хаант улсыг сүрүүлээд тийм ээ манай гэр бүлийнхнийг маань хөнөөсөө би одоо өшөөг аавнаа удахгүй энэ хүн яг над шиг ингээд зүйл тус болно гэдэг гэж хэлдэг юм. За тэгээ та нар хэрэг харуул одоо энэ хаан аав нь тийм ээ энэ Хонконгийн кино штэ. Хонконгийн жүжигчид тоглож байгаа. За тэгээд энэ хаан аавыг та нар хэрэг анзаарах юм бол бас та нарын мэддэг. Дээр үедээс бидний үзчихсэн киноны дүрд тоглодог маш гоё дүр тоглодог хүн байгаа. Та нар хэрэг санджээвэл таньжээвэл комент дээр бичээрэй. За ингээд өшөөгөө аваад ахаар чинь хэзээч дуусахгүй шүү дээ гэж хэлж чинь тийм ээ. За тэгээд нөгөө сүнс чинь тэгээ хааны бид орсон сүнс чинь бас бодоод байгаа байхгүй юу. Үгүй нэрээ юу блэ гэд тэ. За тэгээ хэлж чинь үүнд ганцхан шийдэл байгаа. Үүнийг шийдэх ганцхан л шийдэл байгаа. Бүгдийг нь уучлалцгаа тийм ээ. Тэгээд чи хэрэг өшөөгөө аваа дахиад нэг хүнийг хөнөөх юм бол дахиад чиний үеийн өрчин дахиад нэгээр нэмэгдэнэ гэсэн үг ээ тийм ээ. Тэгж одоо үүнийг одоо ухаарч ойлгохгүй юм болвол чи там руу унах болно гэж байгаа байхгүй юу. За чи юусоо ингэ чи өшөө хорслоо одоо ингээд орхиод явуулчихаа суллаад явуулчихаа тийм ээ. Би чамааг өрнийн диважинд хүрэх аврал одуулж өгөө гэж байна. За тэгээ чи тэнд очоод бясалгал хийвэл хийгээд тийм ээ энэ өхөж төрхийн хүрднээс өөрт ангижрах ийм боломжтой шүү гэж хэлж чинь тийм ээ. Өхөж төрхийн хүрд буюу одоо энэ сансрын хүрд гэж хэлээд байгаа тийм ээ. Бид нэр үхэл дахиж төрөөл одоо ямар нэгэн амьтан болдгийм үү одоо энэ 6 төрлийн төрөлд тийм ээ ээлжилж төрдөг. За тэгээ бид нэр одоо л ер нь гэгэрч сэхэрэхгүй юм болоод бид нар ер нь дараа төрөлдөө одоо ямар ч амтан болж төрхийн за ер нь хамгийн сайндаа бодоход хамгийн баян тансаг амьдралтай болж төрөөд ч одоо ямар хэрэг байгаа тийм ээ энэ өхөж төрөх өтлөх өхийн зовлон гэрөөсөө тойрч гарахгүй тиймээс бол цорын ганц шийдэл нь болвол энэ одоо өхөж төрхийн хүртнээс ангижрах юм аа. За ингэж хэлж байна багш. За тэгсэн чинь нөгөө сүнс чи ухаан орсон багш минь зөвлөгөө өгсөнд баярлаа намайг авраач гэтлгээч гэд өмнө нь сүгдэж जैन тийм ээ. За тэгээд нөгөө багш чинь шанзаа сайн байна гэсэн үг те. За ингээд сүнс бол ингээд чөлөөлөгдөд явдлаа. За тэгээд нөгөө хаан чинь ингээд те юу болчоо сая юу болоод өнгөрсөн бэ гэдэг чинь те. За тэгсэн чинь зүгээр та одоо ингээд амар те яагачгүй гэдэг чинь те. За ингээд хааны 2 дугаар хөө за их багшаа танд одоо хаан эцэг маань энэ одоо үнтэй нандин эрдний бөмбөлгийг бэлэг болгож гинэ гэд өгч байна. За гэсэн чинь багш за 3 хаан хүүгээс асууя. Энэ дэлхийн ертөнцийн дээр энэ эрдний бөмбөгнөөс илүү үнэтэй зүйл байгаа юу гэж асууж байна. За эцэг чинь том ах нь болохоор энэ эрдний бөмбөлөг бол энэ хорвоо ертөнцийг тэр чигт нь гээүүлж чаднаа. Үүнтэй дүүцхүүц одоо тийм эрдэнэс гэж байхгүй гэж хэлж байна. За тэгээ 2 дугаар ханхуу болохоор за яг миний бодож ирсэн нэг ах маань хэлжлээ гэж байна. За тэгээд 3 дугаар ханхуу болохоор энэ эрдний бөмбөлөг бол зөвхөн гадагшаагаал гэрэлтдэг харин дотгошоогоо ерөөсөө гэрэлтдэггүй. Миний бодлоор болвол бэлэг ухааны гэрэл бол хамгийн эрхэм юм болоо да гэж хэлж байна. Чинь 2 дугаар ханхуу юу бэлэг ухааны гэрэл гэж одоо юу юм бэ? Наа чи одоо юу юм гэдгсэн чинь энэ бол дотоодын сэтгэлийг гэрэлтүүлдэг тийм ээ мөн үнэн худлыг ялгаж салгаж чаддаг ийм эрхэм зүйлээ гэдэг. За нөгөө багш чинь орчлонд хэлбэр дүрсгүй зүйл гэж юу вэ гэж байна. За тэгээд бодлого болвол бүх зүйл хэлбэр дүрсгүй
За ер нь альва бүхэн хэлбэрт өрсгөөл гэсэн утгаар хэлж байгаа болов уу гэж ойлгож байна. Ерөнхийдөө энэ хятад орчуулгыг нь бас харахад тийм ээ. Та нар бас энэ орчуулган дээр илүү оновчтой орчуулга байвал хэлж өгч туслаарай тийм ээ. Миний ойлгосноор болвол ерөнхийдөө болвол хүн оюун бодлороо юмыг ийм хэлбэртэй, ийм дүрстэй, ийм сайхан, ийм муухай гэдэг тодорхойлтыг өгдөг. Хэрвээ оюун ухаанаа бид нэр ингээд зүгээр зогсоочих юм бол тийм ээ. Зүгээр л альваг ингээ мөн чанараар нь харж чадах юм бол бүх зүйл ямар ч хэлбэрт дүрсгүй бүх зүйлд мөн чанараараа оршдог. Одоо хоосон чанартай гэх юм уу? Одоо иймэрхүү утгаар хариулж байх шиг байна. За юу хамгийн өндөр вэ? Ёс суртахуун хамгийн өндөр өө. Юу хамгийн агуу вэ? Шударга ёс хамгийн агуу юм аа гэдэг хариу өгч байна. За тэгээд та аавынх нь өгсөн бэлгэнд нь баярлаа гэд тэр бэлгийг нь бол хүлээж авахгүй яваад өгч штэ тийм ээ. Тэгэхээр зэрэг тэр эрдний бөмбөлгөөс ч илүү үнэтэй эрхэм зүйл тэгээд энэ дэлхий дээр хамгийн агуу ёс суртахуун эрхэм чанар гэх мэтлэн бүх зүйл нь тэр хүн багшд бол өөрт нь байж байгаа учраас тэр над хогорч яадын л гэж штэ тийм ээ. Тэгэхээр зэрэг тийм ээ тэр хүмүүсийн бусад хүмүүсийн хамгийн үн цэнтэй гэж боддог эрдэнэ хүртэл энэ агуу гээрсэн багш нарын хувьд бол юу ч биш юм аа. Тийм болохоор бол аль хэдийн хамгийн үнэтэй хамгийн эрхэм нандин бүх зүйлээ тэр хүн олоод авсан байгаа учраас тийм ээ. За тэгээд 3 дугаар ханхуу маань араас нь гарч ирээд багшаа тийм ээ та одоо хаан эцгийнхээ өмнөөс таныг ингээд хоолоор дайлж болох уу гэдэг чинь. За тэгээд ингээд хамт хооллохоор болдог. За ингээд ер нь тийм ээ тэр хоёрын хоорондоос яриа өрнөтгөлдөө. За тэгээд цагаан хоол эрүүл мэндэд сайн гэсэндээ өдөр болгоо идэж ах юм бол шимт хичээлээр дутагдаад би сүлдэн шүү дээ гэж ханхуу хэлж ин л да. За тийм багш болохоор өхөрч гэсэндээ ингээд зөвхөн өвс идээд маш хүчтэй байдаг биз дээ гэдэг чинь. Тэгээд өхөр хүн хоёрын биеийн одоо биологийн бүтэц шал хоёр өөр шүү дээ. Тийм болохоор одоо тийм ээ хичээлэн ч гэсэндээ хоёр өөр шүү дээ. За тэгсэн багш нь болохоор би багасаа л тийм ээ хүч чадлаа ингээд нэмэгдүүлэхийн тулд цагаан хоол идэж ирсэн гэд ингээд хүч чадлаа харуулж штэ тий. За тэгээд хүн өхөр хоёрын шүд нь яг адилхан эмтгшгэн байдгаа. Тийм ээ ерөнхийдөө бүтцэн адилхан мах идэхэд зориулагдаагүй адилхан одоо өвсөн ургамлан суурьтай хоолтой төрөлтнүүдээ гэсэн санаагаар хэлж байна тийм ээ. Тэгээд үнэндээ бол хүн ингэж мах идэх нь байгалийн зам хэсэг зөрчиж байгаа хэрэг ээ гэдэг чинь тэгсэн чинь ханхуу болохоор хүнийг ингэж яаж амьтантай зөөрлж болох вэ тийм ээ. Миний бодлоор бол нуруу нь ингэж дээшигээ тэнгэр рүү гарсан л болвол тэр болгоныг хүн идэж болно гэсэн утгатай юм ярьж байгаа. Ерөөс амтан дөрвөн хөлтэй амтал гэсэн үг шүү дээ тий. За тэгсэн чинь нөгөө зарцсан ингээд гэж чичрээд яа тэгвэл нуруу нь адилхан дэшиг харж байгаа байхгүй юу. За тийч багш нь тэгээд одоо энэ хүнийг ч гэсэндээ бас идэж болно гэсэн үг үү гэдэг асуусан чинь нөгөө хааны хөө бас жоохон бантчин тий. Бантаад тэг уурлаад эндээс гарчий гэдэг чинь тий. За тэгээ багш болохоор за хараад байхад таны оюун ухаан бол хангалттай оюун санаа чинь хурцлагдаагүй юм шиг байна. Та ингээд бясалгал хийгээд тийм ээ ингээд буддизмыг ингээд хүмүүст зааж сургаад олон амьтан хамаг амьтныг ингээд гэтэлгэж чадна шүү дээ гэж хэлж байна. За тэгсэн чинь та бит хоёр бол өөрөө та болвол ингэж бясалгалтай хийдэг хүн би болохоор хааны хүү тийм ээ ер нь бол амьдралдаа баг энэ буддизмыг чинь суралцахгүй байхаа гэсэн үг хэлж байна. За тэгээд тэгвэл одоо бүх зүйл болтгоороо болгодээ гэж хэлээ явж байна тий. За ингээд юм архицсан байна. Ингээд архисан юмыг ингээд онгойлгоод задлаад үзсэн чинь нэг бичиг байна. Тийм ээ тэрийг уншсан чинь юу гэж байна? Би төрхөөсөө өмнө хэн байсан бэ? Төрснийхээ дараа хэн болсон бэ гэсэн үг бичсэн байна тий. Яа тэгээд энэ чинь ингээд тийм ээ бодол болно штэ энэ чинь одоо энэ асуултын хариултыг одоо хэн өгөх юм бэ? Ингээд ерөөсөө өдөр шөнийн зүйд болоод энэ асуулт бүр зовоогоо шаналгаад эхэлсэн. За тэгээд хаан эцэг нас барсан. Тэгээд хаан ширэг ингээд одоо за хааны 3 дугаар хүү залгуулахаар болох гээд ирсэн чинь аль хэдийн хааныхаа ордныг орхиод явцсан байсан. За тэгээд хааны ордноо орхиод нөгөө лам багшаа хайгаад ирсэн байна. Прашна Тара багш хаан байна вэ гэд хайгаад ирсэн. За ингээд очив. За ингээд дахиад өөрөөс нь гадна нэг хүн ирсэн. Ингээд багшийн өмнө бол ингээд сүгдөөд суусан тий. Тэг ингээд тэр харцыг нь харалтаа бүр ингээд түрүү ингээд л томроол ингээд айгүй ингээд бардам
байсан хаан хүү чинь одоо ингээд багшийн өмнө бүр ингээд гүлэг болцсон тэгээд харц марцсан тэр царай мараа бүр хараачтэй тэгээд тийм харц гаргацсан тэгээд өмнө нь сүгдэж шít. Одоо ерөнхийдөө болвол энэ дэлхийн захирдаг энэ ямар ч хаан байсан гэсэн их багшийн өмнө бол хинч биш юм аа гэдгийг харуулж байгаа маш гоё үзэгдэл юм шиг санагддаг надад. Энэ үзэгдэлд маш таалагддаг. За тэгээд нөгөө багш бол тэгэл угаасаа тий бүх юмыг бадцсан атгацсан байгаа штэ. Тэгээд за чи хэлээд чи яагаад лам болох гээд ирсэн? Хин чамайг ер нь лам бол гэсэн ингээд асууж байна тий. Чин Жанна багш намайг лам бол гэсэн юм аа гэдэг чинь тий. Гэсэн чин багшууд зохиж авч ин тий. Чи одоо өөрийн гэсэн толгойгоо өөрийн гэсэн шийдвэр гаргах чадваргүй юм аа хайшин ингээд дахиад хэлээдэг чи гэдэг чинь тий. За би өөр лам болъё гэж бодсон юм аа хүссэн юм аа гэдэг чинь тий. Чи дахиад зогч байгаа байхгүй юу? Тэгээд чи одоо багшаагаа ч хүндлэн гэж байхгүй өөрөө дур мэдээ шийдвэр гаргаж чаддаг чи ямар хайшин чи гэдэг дахиад загнаж байгаа байхгүй юу? Дахиад хариулаад тах чи гэдэг. За тэгэхээр надад юу гэж хариулах үгүй болсон. Чиний сэтгэл чинь цайлган цагаан юм байна те чамайг шаваараа болгоё гэдэг чам. За тэгээд нөгөө хааны хүү дээр ирлээ. За чи яагаад лам болох гээд ирвэ гэдэг чам. Чи нөгөө хүн чинь дуурдгүй. Тэгээд чи одоо хэлэхгүй биш үсттэй яагаад дуурахгүй байна гэдгсэн чам. Миний буддизмд суралцах энэ хүслийг маань одоо юугаарч илэрхийлэх боломжгүй байна. Тэгэхээр би одоо үг хэлэхгүй байя гэж байгаа юм. За тэгвэл чи нэгэнт ингээд буддизмд суралцахаар шийдсэн бол чин сэтгэлээ илчилж харуулад одоо суралцах одоо тогтвортой сайн чанартай сайн байр бэлдээтгэе гэж явуулдаг. За ингээд байр ингэж ингээд урц гэх юм уу тийм одоо хийдэг. За ингээл хийгээл байж чадал ямар нэгэн байдлаар ингээл энэ тэндээс хүмүүс гарч ирээд ч юм уу тэрийн юу ингээд нураагаад эсвэл ингээд аадар бороо ороод тэгээд тэр барьсан юмыг надад нураачаад байсан. За тэг нэлээ хэд удаа бүтлгүүцэн. За тэг яг нөгөө мял богд дээр гардаг багш нь ингээд олон дахин байшин бариулдаг тийм ээ. Ер нь бол тэр авшиг номыг зааж өгөхийн тулд эхлээд тэр үүлийн үрийг нь ариусгах хэрэгтэй болд юм аа. Тэгээд үүлийн үрийг нь ариусгаж тийм ээ. Тэгчээж тэр ингээд номын тэр хүчийг ингээд хүлээж авахд бэлэн болгож ээж ингээд номоо дамжуулж өгдөг. За яг түүнтэй адилхан тийм ээ хааны хүү бол хэд удаа барьсан. Тэгээ хамгийн сүүлд ингээд барьчаа тэрийг ингээд өөрөө нураацсан. За тэгээд ингээд багш нь хүрээд ирсэн. Багш минь би одоо шал дэмий энэ олон тийм ээ цаг хугацааг хий дэмий гардцсан байна. Бурхны зам мөр бол тийм ээ сэтгэл дотор байдгаа гэж хэлээд за ингээд багш бол за ингээд намайг дагаад яваа гэд ингээд үсийг ингээд хусаад ингээд шаваа болгож авдаг. За тэгээд шаваа болгочоо тэгээд дараа нь ингэж хэлдэг намайг өөд баснаас хойш 67 жилийн дараа хятад руу явж намайг дэлгэрүүлээрэ гэж захидаг. За тэгэхээр зэрэг өөд баснаас хойш 67 жилийн дараа гэхээр ер нь бол боддоор маань нэлийн 100 гаруй наслсан үедээ юм болов тийм ээ хятад руу явдаг болж таархан л дээ. За түүхэн дээр бол хэдэн настайтай гэж гардаг үлээ дээ. Тэрийг санаж байгаа хүн байвал комент дээр бичиж өгөөрэй. Тэгээ Google-ээс хараад ч юм уу тийм ээ. Би харж ирсэн мөртлөө мартсан байна. 106 настай гэдэг үлээ. Ямар ч гэсэн нэлийн өндөр настай болсон хойноо хятад руу явж номоо дэлгэрүүлэхээр явдаг. За ингээд дараа хэдүүлээ хамтдаа хятад руу очоод тэнд одоо ян гэд хаан эзэнт гүрний хаан хэрхэн ухтаж аваа тэр хоёрын хооронд ямар сонирхолтой яриа өрнөдгийг хамтдаа үзцгээе. За ингээд дараагийн бичлэгээрээ дахиж уулзъя. Түр баяртай.